За, хэдүүлээ шууд бүжиглэе. За, бид нарт аяыг өгөөрэй. За, манай хүүхдүүд бэлэн үү? Хоёр дахь хөдөлгөөн нь ямар мундаг юм бэ? Гурав дахь хөдөлгөөн нь За, дөрөв дахь хөдөлгөөн. Ямар мундаг бүжиглэдэг юм бэ? За, энэ аян дээр шууд чөлөөт шууд бүжиглээ тий, харъя. Хэдүүлээ Монгол бүжгээр нь хэр сайн мэддэг хүүхдүүд вэ? Эндээс ах нэг хараад байгаа нөхөө. Алж өгч шээ, ямар мундаг бүжиглэдэг юм бэ? За, бүгдээрээ хамт аяа жоохон чангалж. За, 1 2 3 аяа. Яа, мундаг юм аа. За, баярлалаа..